Сайн мэцэнэ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Кофе ухцуур подкаст маань дахин нэгэн шин дугаараар та бүхэнтэйгээ уулзж байна. Тэгэд энэ удаагийнхаа дугаарт би та бүхнийг хойд туйл руу нохоон чаргаар аялал яваад ирсэн нэгэн охинтой уулзулж байгаа. За тэгэд энэ охин бол Nomadic Hiking Club гээд ууланд авирдаг клуб байдаг. Энэ клубийн гишүүн Номин бага. Тэгэхэд подкастын маань хамгийн ихний асуулт хоёлоо кофе уугаа сууж байна. Ер нь кофег яаж уудаг байна мэ? Юн кофе гүглэг өрөөдөг. Сүүтэй чихэртэй ухтартай. Аха. Зөв зөв. Тэгэд би ингээд нөгөө Номинтойгоо болохоор юуны нохон чаргын энэ одоо тэмцээнд явсан талаар нь ярих гээд урьж авчирсан байгаа. Тэгэд манай клубээс болохоор нилээ хэдэн хүмүүс явсан. Бара 3-4 хүн явсан баг шүү. Тэгэхээр хүмүүс эхлээд энэ тэмцээн ер нь ямархуу тэмцээн энэ талаар эхлээд танилцуулъя. Төхөө тэгэд хоёлаа яриага өргөжлөлье. За. За хамгийн ихэнд явсан гэвэл 2015 онд Цэрэн ихч маань явсан байна. 2015 оноос хойш 4 жил дараалж Монгол эмэгтэйчүүд маань энэ тэмцээнд оролцсон. 2019 онд болохоор анхны эрэгтэй маань явсан. Түүний дараагаар мөн бас Монгол хүмүүс маань сонгогдсон байгаа. Нохоо чарганы тэмцээн маань бол онлайнаар санал цуглуулж их санал авсан энэ тэмцээнд оролцох эрхээ авдаг. Имэрхүү тэмцээн байгаа. Энэ тэмцээнд заавал мэрэгжлийн аялаг ч юм уу мэрэгжлийн хүмүүс явах шаардлагагүй. Хүссэн хүмүүс явж болно. Тэ. Энэ тэмцээнд болохоор нэгсэндээ юу яасан те олон нийтийн сүлжээгээр дамжуулж одоо хүмүүсийг одоо миний төлөө санал өгөөч гэд тэгээ санал аваад тэгээд шалгараад явж байгаа. Тэгээд энд хідэн санал авч явж исэн бэ. Саналаа бүрдүүлэхэд бол мэдээж монголчуудын маань тусламж дэмжлэг маш их байсан. Та сандал бол нийтдээ 16624 сандал авч нийтдээ сандын оноогоор төрүүлсэн байгаа. Хамгийн ихэнд од үгдийн өөрийгөө танилцуулах ажиллагаа явуулсан. Би одоо ингэж ийм хийдэг, ийм сургалт сурдаг мэтлэн постууд их тавьдаг байсан. Тэр нь ч бас хүмүүс нэлийн хөрж цааш ад үгдийн миний яг ямар тэмцээнд орох гэдэг хүмүүс бас мэдсэн мах. Тийм учраас ад үгдийн сандлын явц нь бол Facebook дээр хүмүүсээс ад үгдийн их их сандл авсан нэг тэмцээнд оролцох хэрэгээ авдаг. За энэ тэмцээнд оролцохдоо нийт олон орны хүмүүс 16 бүсэд хуваагддаг. А 2 шалгалтуулалттай байдаг энэ тэмцээнд ад үгдийн оролцох хэрэгээ авахд. За ихэнх болохоор хамгийн их сандл авсан хүмүүс шууд сонгогддог. А хоёр дахь нь болохоор шүүгчдийн сандлаар их оноо их сандл аваагүй ч гэсэн оролцох хэрэгээ бас авч болдог. Ийм одоо англиар энэ тэмцээнийг шалгаруулж хүмүүсээ сонгодог байгаа. Тэгээ юуны дөрөнд надад сандл өгсөн, намайг дэмжсэн. А бас урайлж хүмүүсийг сандл өгсөн. Хүмүүстээ маш их баярлалаа. Та нарын одоо дэмжлэггүйгээр би энэ том тэмцээнд явж чадахгүй байсан. Тэгээ надад боломж олгож бас энэ том цавшааныг надад бий болгож өгсөн бас маш их баярлалаа. Дэмцсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд энэ тэмцээнийг зохион байгуулдаг байгууллага нь болохоор нэгсэндээ юу аяллийн хувц хэрэглэл хийдэг компани юм шиг байна тий. Аль улсын компани бэ? За энэ компани болохоор Шведийн компани байгаа. Аяллийн хувц хэрэглэл дээр одоо дэлхийд алдартай. Энэ брэндээ хүмүүст танилцуулахын тулд бас энэ нохоо чарганы тэмцээнийг зохион байгуулж явуулдаг. Хүмүүст хүрэх гэдэг санаа нь болохоор энэ аял одоо өвлийн аял хувцсаа нохоо чаргандаа хүмүүстэй өмсүүлж танилцуулдаг. Тэмцээнд явах тэмцээний одоо бүх одоо төлбөр мөнгөний тэндээс гарах уу. Тэгээд ер нь хувц хэрэглэн мэдээж одоо рекламын тулд яаж байгаа болохоор хувц хэрэглэн бас тэндээс өгснө үү тий. Тий. Энэ аяллийн давуу тал гэвэл бүх зардлыг даадаг. Онгоцны билет, мөн аялдаа өмсөх хувцас хэрэглийг бүх юмтай цаанаас нь бэлдэж өгдөг. Бүр очиол бүр зүх дүүрэн хувцастай ирж байгаа юм чинь. Аяллийнхаа одоогийн өвөлдөө өмсөх бүх төрлийн одоо нэг нэмгэн жакет, зузаан олон янзаар нь оролцогчтой бэлдээд өгсөн. Тэр хүтэн газар очиод тэр хувцснуудыг одоо өмсгөд арахгүй байхад нь тэр компани 100% бэлдэж өгсөн байдаг. Тэгэхээр өөрсдөө одоо үгдийн юмаа бэлдэж авч явах шаардлагагүй. Тэр компани цаанаас нь бүх юмыг бэлдэж өгнө гэсэн. Тэгэд
ер нь аялынхаа өмнө ямар нэгэн одоо ийм аялал болох байх гэсэн өөрчлөж ямар нэгэн төсөөлөл байсан уу? Тэгээд ер нь яагаад заавал энэ аялалд явахаар болсон те? Би бол бүр жоохноосаа хойд талыг харах маш их хүсдэг байсан. Тэгээд энэ аялалд бас надад нэг боломжийг олгож өгсөн гэж би бодож байгаа. Бүр очиод хойд талыг харна гэж бүр амар догтлжсэн. Тэгээд энэ тэмцээнд бас орох шалтгаан энэ бас байгаа. А мөн түүжлэн бай аяллалын одоо үгийн явган аялал хийдэг. Тэгээд байгальд гарч алхах дуртай. Бас аялын туршлахтай гэж. Одоо Бэрийгаас хаашаа нисээд тэгээд ер нь хэдэн өдрийн аялалаар яваад ирсэн бэ? Ер нь энэ аялал хэр удаа үргэлжилсэн бэ? За энэ аялал нь болохоор 6 өдөр үргэлжилдэг. Эхлэхийнхээ өмнө чивэдтэй бүүнөрөө цуглаж хамгийн эхний нэг өдрийг оролцогчтойгоо танилцаж өнгөрүүлдэг. Тэгээд тэрний дараачаар бол 6 өдрийн аялыг эхлүүлнэ. А 6 өдрийн аялыг эхлүүлэхдээ бид нэр Норвегиас Свитэн гэх хоёр бүс төрийн хооронд 300 км нохоч харахтай явж байгаа. Бас энэ аялын нэг догтлуулсан мөч гэвэл бид нэр бүүнөр уулцчаад бүх дүрм тавцаа өмсөөд зинхэр ингээд хөрмөө өмсөөд бүүнөр онгоцны бодол дээр явж хахад хэн болгон вау бид нэр хин бэ? Энэ юу хүмүүс яваад байна ингээд хоорноо ярилцаад бид нэр бүр ингээд нэг тийм бахархалтайгаар явж исэн бүгд нэг гой дөрөн тавцтай бүгд ингээл чимдаамаа ачаагаа өрцөн гэл аялаа эхлүүлэх газар руугаа хэсгийнхаа өмнө бид нэр бүр маш их тогтлолтой маш их хүлээсэн тийм хүмүүс амгацандаа сууж исэн. Аяллаа яг гол бүс нь гэвэл Arctic Circle гэж жин хацаг 30 градустай хүйтэн газар аялаа хийсэн байгаа. Яаж явагддгүй гэвэл хамгийн эхний өдөр нь эхлээд мэдээж нохоноодтайгаа танилцсан. Тэгээ хүмүүстэй хуваарлаж өгнө. Надад тэр мөч нь бүр хамгийн гоё нэсэн. Би бол багасаал нохон дуртай, нохон хайртай байсан. Нохонод тэр ол нохонод хараад бүр амар баярлсан. Бүр ямар гоё юм бэ. Тэгээд нохонуудаа 6 нохоогоо авчаал бүх нохоодтойгоо тийм нохоо чарахтаа яаж авах талаараа бидэн зөвлөгөө өгсөн. Тэр зөвлөгөөний дагуу бид нар одлоо эхний өдрийнхөө төгтгийг за бид нар аялалтаа явахдаа бэлэн юм байна гэдгээ бэлдсэн байгаа. За хоёр дахь өдрөөс бол жинхэнэ аялалтаа явж эхэлсэн. Тэр өдөр бол бид нар оролцожсэн баг бүх оролцогч нар догтлцсан, бүгд түлээсэн, бүгд явхад бэлэн бүгд ойрлж хашгирж исэн явахдаа бэлэн. Тэгэл бид нар бол аялаа яг хоёр дахь өдрөөсөө эхэлсэн ба. Хоёр дахь өдрөөсөө эхэлж бид нар 80 км явсан. Ер нь бол аялаа дуусан туслаа яг бүх юм журамтай, бүх юм дүрмтэй, бүх юм цагтай байсан. Өдөрт бол 80 км нохоо чарахтайгаа явна. А дуус 80 км дуусны дараа мэдээж нохоноодаа амраан хоол нуулна. Мэдээж өөртөө хавантах, майхнаа засна. Гэх мэтчлэн биднэрт бол хийх зүйл маш их байсан. Бүр амрах завгүй. Би бол энэ аялыг бүр маш их юм сурж авсан. Энэ аялал бол бүр миний амьдрал төгсөн бүр мартагдчихгүй дурсамжуудын бол нэг. Ер нь бол одоо инкиништэй одоо цаашид одоо гэр бүлтэй болохоо гэр бүлийнхэндээ ингээд орой ярьж өгдөг түүхүүдийн чинь нэг болох бах тий. Би бол одож байгаа одоо эмээ болцсон үед ингээд хүүхдэдээ ингэж явж исэн юм шүү гэж ярих дурсамжтай байна гэдэг чинь бол надад бол гой санагдчихж байгаа. Ядаж нэг хийсэн юмтай. Аялалд нь хідэн хүн байсан бай, хідэн хүн оролцсон бай. Нийт аялагч маань бол 20 гаруй хүмүүс байсан. 25 хавтаа. Аялын явцад бол нэгэн бас олон хүмүүс явсан. 40 хүмүүс нийт яг аялын нийт хүмүүс нь хажуугаар нь хариуцаж явж байгаа хүмүүс те. Одоо нөгөө хажуугаар нь хариуцаж явж байгаа хүмүүс. Тэдний эрүүл мэнд энэ эдрийг те. Тийм. Энэ аялал бүр танаас бүр хүмүүн бүрэн бүрэлдэхүүнтэй бүх юм бэлэн хажуудаа эмчтэй бүр нэлээд сайн том багийг бүрдүүлж явж гисэн. Манай аяллаа бас явцад хамгийн өндөр настай 70 настай хүн байсан. Оо вау. Тэр 70 настай хүн маань аяллаахаа эхэнд оролцсоод дунд хэсгээс нь ботсон байгаа. Би ийм байдлаас болоод одоо ингээд сая өөрийн чи ярианы сонсоод угаасаа л хүн сонсогдож байна л да. Тэгээд тэр зүс маань нөгөө
магадгүй нөгөө нохон чаргаар өмнө нь аялж байгаагүй хүмүүс цуглангуудаа өдөрт ингээд 80 км явна гэдэг чинь тийм амар зүйл бас биш те. 80 км чинь нэлээд хол шүү дээ. Тэгээд одоо ингээд оролцож явж байгаа хүмүүс нь баг болж явах уу эсвэл хувь хувьдаа ерөнхийдөө явах уу өөрөөгөө дагаад оролцож байгаа хүмүүс бол бүгд л багтай. Баг дотроо дөрвөн хүмүүс бүрдсэн байгаа. Аа за. За манай багт гэвэл Америк залуу, Солонгос залуу, нэг Тайван охин маань явсан. За манай баг бол мэдээж хоорондоо мэдээж маш сайн нэг нэгээ тусалсан, дэмтсэн, маш сайн баг болж чадсан. Бүх баг маань 6-6 нохоотойгоо явж байгаа. 6-6 нохоогоо багийн хүмүүс энэ тхүн энэ миний нохоо шүү гэж тэр нохоогоо одоогийн тусна хоол хийчихгүй. Зөвхөн тэр нохоогоо тусна асрахгүй. Баг бүрэлдэхүүнээр баг бүрэлдэхүүн болгохын бүх нохоог хамтд нь бид нэр асарч хоол ундыг бэлтэж бүх юм нь бид нэр багаараа хамттай ээжсэн. Бүх зүйлийг л багтаагаа хамт хийнэ гэсэн үг. 3 өдөр тэгээд дөрвөлөө явахлаар нийтдээ одоо 24 нохоог хооллож ундалж асарч за асархын цалин зүгээр аваа явсан ба штэ. А тэгээд хоол ундны үед бол яг уу одоо хүүтэн одоо хоёулаа сая ярахад өөрөө ингэсэн штэ гадаа хасах 30 хэмээ хүүтэн гээд тэр нь болохоор шөндөө хасах 30 юм уу эсвэл өдөртөө ерөнхийдөө бас хүүтэн байсан уу ер нь цаг агаар нь ямар байсан бэ? Аялын үед бол маш их хүүтэн салхитай шуурхтай одоо нохо чарахтай явж хагаад маш их шуурж исэн бүр манай багийн малхаан бүр хийсэ танцна. Малгаагүй бол тэр хүн чинь даарна. Малгаатай байх ёстой. Тийм хүүтэн газар явж байгаа. Малгааны хаанаас бүр гүйж исэн нохо чарахтай гад дэлх болох нь араас нь гүйсэн. Тийм мэтчлэн одоо гэдэг нь маш их шуурхтай маш их хүүтэн байсан. Адал явдалтай. Адал явдалтай. Мэдээж харганасаар унах тохиолдол зөндөө байсан баг тий. Мэдээж одоо гэдэг нь заман дандаа тэгшгэн шолохон байна гэж байхгүй. Артаатай. Хүм одоо ягдгийн баг олохны хүмүүс бол нилэн их унд чарагцсан. Манай багийн хүмүүсээс бас нилэн их унд жисэн. Тэгээд голцоо нэг зүйл нь болохоор унах тохиолдол нохоо чарахтайгаа явж өгчдөг араас нэг л хүү нөгөө нохоо минь явчлаа гэж шууд араас нь гүн ихгүй бол нохооц нь тэгэл цаашаа явж өгчин. Тих мэтлэн тийм асуудлууд бас их гарч исэн. Аа, аялын хамгийн хэцүү юм нь юу байсан бэ? Ер нь. Би бол өөрийгөө зэрэгт яваад ирлээ л гэж бодсон. Ер нь бол амархан аялал байгаа үү, тийм. Амархан аялал бол байгаа. Чи одоо амар хүүтэнд тэгээд гадаа хоноглон мэдээж ус цай бэлэн биш. Бүх юмаа өөрөө хийш, тийм үү? Энэ аялалд бол бүх зүйлийг өөрөө хийн. Чам амрах зав цаг байхгүй. Бүр хөвчлэн майхнаа өөрөө барина, хоолундаа өөртөө бэлдэнэ, өөртөөсөө илүү нохондоо төрүүлж хоолундаа бэлдэнэ. 11-12 болчиход хаад хоноодоо унтах дээр өөрийг нь бэлдэж өгч засыг нохож байгаа байхгүй. Тэгэхэд л одоо гэдгийг ямар их ажил бүр цогсоо зайгүй ажил нь ингээл араас нь байж идэг. Тэгэл одоо өөртөө хоолундаа бэлдэж уусныхаа дараа амарна. Ямар хоолунд идэж уух вэ? За хоолунд гэвэл надад маш их таалагдсан. Аа. Бэлэн хоолнод исэн халуун сая гэл тэвтэйгэл идчихдэг. Өглөө өдөр орой дэ идэн. Аа, нохо чарахта 80 км явж хахта цогсож бас юм айдэн. Мэдээж зүгээр өдөр чинь нэгэ нохо чарахта бас яваад авахгүй бас дунд намар нохонуудаа усын нүгэн. Аа. Юу нь бол маш их ажил, маш их харчилгаа, өөрийгөө ч харчилна, хоноодаа ч харчилна. Хийх бол хийх юм нь бол маш их хэрэгтэйсэн. Тэгээ хоол ундны хувьд бол бас мэдээж газм билет гэдэгтийн оч хасаж газм билетгээ хасах жишээний бүх юм нь гар ажилтай, бүх юм нь өөрөө хийдэг, цаанаас нь бэлдсэн ямар ч юм байхгүй. Тийм байсан. Ус яах вэ? Усаа болохоор одоогийн хүний яваагүй гişгээгүй гадраас тасаа савнда хийгээд өөрөө тэр очоо галаа асааж газн билетгээ асааж иж тэр авчирсан цаста усаа халах чинь. Цаста ус уух амт нь сонирн байсан уу? Эсвэл 3 хоног яваад сүлдээ бүр тасцсан уу? Надад бол амт нь нэлээ дээр санагдсан. Илүү амттай санагдсан уу? Илүү цэвэрхэн ч гэх юм.
Кофе уух боломжтой байсан. Кофе мэдээж кафе уусан. Тансэж бүрэн байсан. Аха. Байхгүй юм байгаагүй. Жишээ бох байх жишээний. Аха. Илүү жижиг снэк байх жишээний. Бүр хоол унтан дээр бол бүр бүрэн хангалуун байсан. Аха. Тэгээ хэцүү нь бол угаасаа бүхэл юм нь хэцүү байсан. Амархан юм байсан уу? Амархан. Чисүүд өөрийн чинь магадгүй нөгөө чаддаг юм ч юм уу те бусад хүмүүс чадахгүй ч юм уу. Энэ тэмцээнд миний даваа тал гэвэл би нохоо чаргандаа би сайн байсан гэж өөрөө бодсон. Би бол нохоо чарганаас унах тийм асуудал бол надад гараагүй. Би бол нохоо чаргаа сайн авч явсан, сайн удирцсан гэж бодож байгаа. Тийм. Тэрнээ сайн болгоход бол мэдээж эхлээд өгсөн нөгөө сургалтыг нь л сайн яаж иж нохоо чарган сайн болох уу эсвэл ерөнхийдөө нохоонуудаас ойлгосон гэж бодож байгаа. Нохоонуудаас нэгсэн тавиад нэг баг болоод одоо нохоо чарахтай явж байгаа нохоо ч замда шин баана. Тэр үед нь илүү удаа явчих юм уу? Аха. Хурдлаад явчих захтай л. Явчих захтай нохоноор одоо үгүй. Шигээд багаад чартагаа явж ах замда нохоо маань би застдаг. Тэр үед нь болохоор илүү удаа явчих шинэ. Аха. Хараад хянаад явах шаардлагатай зөвхөн өө би нохоо чарган дээр байгаад зүгээр өөрөө дээш хараад байхлаа хараад цасаараа л явж болохгүй бас нохоогоо давхар харна нохоо яаж ингэ Угаасаа зарим хүмүүс магадгүй ингэж бодож иж магадгүй л тэ ингэ нөгөө зүгээр нохоон л бараг чаргын чирээл өөрөө бараг чарган дээрээ ингээд тавин явчих юм шиг санагдаад байгаа яг бодит байдал дээр бол шал өөр юм байх шал өөр одоо өндөрлөө ингэ гарч явах чинь итгэхэд бол мэдээж нохоо ч чамаг таахгүй тэр өндөрлөө явж байгаа. Тэгэхэд өөрөө араас нь түлхэж явж байгаа чинь одоо жоохон тийм парцатай зам байвал дандаа хөнгө хөлөөрөө жийж өөрөө бас нохоогоо араас нь түлхэж зүгж явж байгаа чинь нохоогоо бас ингэ ядрахгүй. Юу энэ одоо тийм зүгээр нэг нохоо чарахтай явж чинь гэхээр зүгээр нэг зогсоод яваад тах биш. Адилхан нохоогоо хянд нохоодоо тусалж нохоотойгоо баг болж явж байгаа. Одоо тэгээд ингээд айгүй олон цаг ийм застай газар ингээд чарган дээр нохоогоо ингээд хараад явж хахад өөрт чинь одоо төрсөн бодол ч гэдэм үү эсвэл байгалийн тэр сайхныг харах боломж ч гэдэм үү тийм зүйл байсан уу ер нь заримдаа хүмүүс одоо жишээ хүн гүйж явахдаа ингээд айгүй ингээд оюун санаагаа эвдэх чинь нэг ингээд тэгэхэд одоо магадгүй тэр чарахтаа олон цаг явж хахад ер нь юу бодох юм за хүмүүс энийг бас ишгүй их асууж байсан. Аа. Нохоо чарахтай л яг явж авах замууд маш өөр өөр байдаг. Нэг хэсэг шулуунд замаар явж хахад жоохон гэл тав цагаан газар ингээл юу чарахдахгүй. Тэгэхэд бас юмнууд бодогдох жишээний цаана хэрэг зам байгаа, ямар замууд хүлээж байгаа л гэж бодогдно. Бүр юу чихгүй зүгээр чарган дээр зогсолт юм бодоод явж ийн гэдэс үлдээ. Зүгээр тав цагаан газар. Бусад газрууд нь бол бүр маш партатай бүр партай замууд нь дуусшгүй. Тийм газруудаар бас маш их явдаг. Тэр үедээ яаж унтчихгүй юмсан, яаж ингээд тэмцэрөө олох уу, яаж урдталтаа чаргандаа хийцэн байгаа ачаануудаа ингээд унахгүй байх уу гэж бүх юмдаа ингээд хяналт тавьж идэг. Тэгээ сайн ярьлаач нэг юу засан дээр одоо жишээ бид нэр ингээл баг майхан зүгээр газар барихад хэцүү байдаг. Тэгээ засан дээр майхан барьж унтахад ямар ах вэ? Эсвэл барих хэцүү юу? Энэ цасаа авах чийж барьж байгаа. Аа. Бүх зүйлийн өөрөө ингээд босгож хийж байгаа. Аа. Тэгээ аялын яг дунд хавцаа бид нуурын дээр майхан зассан. Ах бид нуур гэдгийг мэдгүй нэг л хөсгөр цас тал газараа. Тэнгүүтээ цасаа ингээд авах чийсэн чи доор нэг хатуу юм. Тэгээ харсан чи ингээд хөлдсөн нуур байгаа байхгүй юу? Тэгээд хөлдсөн нуурын дээр засаа одоо юу тий ухаад тэгээд майхнаа барьна гэдэг бол бүр маш өөр сонир сэтгэл төрж исэн. Дандаа л газар дээр барьж идэг эцэж би нуурын дээр майхан бариад тэр нуурын дээр хөлдсөн нуурын дээр унтна гэж бодоогүй. Тэр бол маш сонирхолтой байсан. Нуурын дээр унтснаас гадна ер нь тэгээд одоо цасан дээр майхан барихад ерөнхийдөө дулаахан болчих уу яа гэдэг засаж инж бас их дулаахан юм шиг байна тий бас. Ти ер нь бол долоо хувцлаа унтууд бол гайгүй. Тэгтээ ер нь бол мэдээж хүтэн юуд бас байгаа. Төлийн туй яарсан уу мэдээж. Төлийн туй одоо мөрөөдсөн зүйл бол мөрөөдлөө биелүүлсэн. Аха. Төлийн туйгаа бүсэн юм мдэгвэ жаа юм идж жаа дээш харсан чинь гинт гарцсан байсан би баярлал. За гарч индаа гэж харсан чи айгүй хурдаал болсон. Аха. Тий ер нь бол анх харсан хүч нэгвэл яг хөлдсөн нуурын дээрээ
сууж агаад харж исэн. Гоё харагдсан. Аха. Гоё үзэсгэлэнтэй. За тэгээд мэдээж Калифорни мужи бол одоо ингээд айгүй дулаахан мужи те. Тэгэхээр дулаан газраас хүйтэн газар руу очих ямар вэ? Дулаахан байж байгаа хүйтэн газар очих мэдээж хүйтэн айгүй их мэдрэгцэн. Аха. Гэхдээ дулаан хувцтай байсны тулд бол гайгүй. Дулаахан байж чадсан. Хүйтэн үедээ хүйтэн дулаахан үедээ дулаахан. Тэгээ бас нэг сонирхолтой юм гэвэл би аялдаа явж ирчээ. Дулаахан газараа буцаж ирж байгаа. Яг тэгэхэд халуун хүйтний хашил хөдлөөд тийм болсон. Халуун үтний ашил гэхээр яах вэ? Халуун газар байж байгаа түүдэн газар хаар тийм уур амьсгалын өөрчлөгдснөөс олж тийм нэг хашил хөдлөлтөг тийм байд юм лээ. Тэлэр явж байхдаа юу яасан уу? Гадаа хонох ч юм уу тийм тохиолдол байсан мэдээ шүү дээ. Хамгийн одоо гэдгийг аялын маань сүүлийн өдөр 6 дахь өдөр маань майхангүй цасан дээр унтсан. Тасаа ухаж агаад нүх гаргаад тэрэндээ шокнд ороод майхангүй унтсан. Майхангүй унтсан. Даарах байх гэж бодсон дараагүй. Ялгаа байсан уу? Ер нь майханд хонсноосо гадаа унсан ялгаа. Ер нь бөөнөр ингээ шаваарлалтад л хэвчихсэн. Өмнө нь майхандаа 2-2 хүн нэрээ байдгсан бол одоо дөрвөн шамбаарлалтад нэг ингээ дор ингээ унтахаар дулаа хэлчихэд нь. Өглөө одоо нууран дээрээ бөөнөрөө унтчаад өглөө босоод ирэхэд бидний одоо үгдийн ингээ сормоос ингээ хооронд ингээ нийлээд хөлдсөн. Бараг нүдээ нээж шахах ингээ эн дээр ингээ хүлдсэн байх жишээний өмсгөөсөө жоохон нэг хүлээж аваад бүсийг хайлтал тийж өмссөн. Тэгээд гутлаа өмсөөд явж аваа тий цаашаа. Чөндөө тийм хүнд байсан байна гэсэн л үг. Тэмцээнд оролцсон хүмүүсээс чинь өөрт чинь хамгийн сонирхолтой санагдсан ямар хүн дунд нь явж исэн бэ юу? Мэдээж адал явдал уртай хүмүүс явсан баг тий. Аялахаа хүмүүст ингээл ярилцж байгаа чи юу гэдгээ гэл асууж хаад бүгд л аялдаг гэж аа. Тэр бүгд л мэдээж аялах, туршлахтай бүгд сонирхолтой бүгд нэг жил үзэл бодолтой тийм хүмүүс нэгдэж авсан гэсэн. А ном маань бас өөрөө бас тэр аяллагч нарынхаа дунд хамгийн залуухан нь байсан гэсэн тий. Тэгээд хамгийн залуухан гэвэл би тохоо үед 19-тэй байсан. Яа мэдээж аялахаа хамгийн залуухан нэс. Хамгийн сүүл аялахаа явцыг дуусаад ярилцлага өгч хаад тэр хүмүүс бол гайхажсэн. Нэр 19-тэй юм уу? Вау, чамаар бахарах чинь ингээл. Эхэндээ бол ерөөсөө 19 гэдэг ерөөсөө хүн амьтанд бол хэлээгүй юмаа те. Тийм, ер нь бол бид нэр нөгөө явц дундаа танилцсаж байгаа, явц дундаа ингээл ингээл ярилцаал мэдэлцэж байгаа хгүй. Аха. Тийм. Одоо тэгээд энэ аялалд яваад нийтдээ одоо ингээл 3 жил өнгөрлөө. Тэгээд ер нь одоо ингээл эргцүүлээд болох бодоход аяллаасаа авсан хамгийн том зүйл гэх юм уу? Тэр зүйл юу эсвэл одоо энэ аялалтаа сурсан юуг өнөөдөр чи жишээ нь өөрийнхөө амьдралд хэрэгжүүлдэг вэ гэдэг юм уу энэ тал дээр? Аяллаас гэвэл төсвөр төвчээр сурсан. Бүр тэнд очиод бол маш их төсвөр төвчээр шалгасан байсан. Наадхаа одоо гэдгийг хүлээцтэй одоо төсвөртэй дарж яхад одоо гэдгийг төсвөр төвчээртэй байх. Хүмүүс цогцолж өөрөө одоо гэдгийг хийж чадах чадвартай байх. Тэгээд бүр маш олон зүйлийг сурсан, мэдсэн, олон хүмүүстэй танилцсан. Бүр энэ аялаас авах юм гэвэл бүр маш их байгаа. Ийм тэмцээнд хүмүүсийг цаашид оролцоосаа гэж бодож гин өө одоо аялал яваад ирсэн хүний хувьд ер нь монголчууд мадгүй яг өөрөө чи явсан аялал явахыг хүсэж байгаа хүмүүсийг юу зөвлөх вэ? Аль болох олон монголчуудын тэмцээнд ороосаа. Энэ гоё аялыг үзэж мэдрээсээ юм сураасаа аль болох их монголчууд би энэ зориглоод орох хэрэгтэй. Энэ тэмцээнд заавал мэрэгчлийн байх шаардлагагүй өгсөн хүн орох боломжтой. Зүгээр нэг аялах маш их юм сурж мэдэж авна. За тэгээд өнөөдрийн кофе уух зур нэртэй подкаст маань энд хүрээд жаргаж байна. Өнөөдрийн маань одоо бидний урилгыг хүлээн авч оролцсон Наминдээ маш их баярлалаа. Өөрийн чинь цаашдын ажил амьдрал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Үрж оролцсон бас маш их баярлалаа. За тэгээд үзэгчтэй та бүхэнтэйгээ дараагийнхаа дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.